Монгол хүний тэр хумагшлиг гэж асаасан ихгүй шүлэг гэдэг. Тэр учраас надад айгүй ихгүй санагдаад энэ шүлгийг юу гэдэг чийжилсэн ихгүй тийм. Тав хүн доош ингэж нэг шүлгийг сонсгоё. Хорол тондор агалт үссэн нүүдэлчний хоймөрт мандсан нарыг дахаж үссэн юм бол хоор хомоол өнөртсөн тостой бор Монгол тон хэмрийн гигэн гарцэг шиг дэрмж үссэн юм болохоор өнөг энэ сарал манан дунд бүтчиж уухын цагт нутгийн хөх улсна салхиран арддаг болохоор уран усны нэрмэлд халамцж уухын цагт нутгийн хөх улсна жавраран алгддаг болохоор өгтийнхөө сүстэй нутгтаан эзэн нь бий гэж өвчүү юга дилдэн өнгөрөхгүй яах юм бэ? Үнчин ганцхан чулууг нь бүтэн байлгахын төлөө өхөж би чадна гэж өнгөшөхгүй яах юм бэ? Миний Монголоос өөр мэдсэн зодгны ширээсийг тастаж хин чадах юм морныг мүйжигээс мөр шүтэн надад хим байх юм Монголч нөгөөс мөр намайг дурлууч хин чадах юм бэ? Дэлхийн хаанч хэмээн миний Монголын дэрмэр гарах мэдтэй зураг шиг охид байна үзээд үгүй дэрмж гарах аялгуунд нь энгийн тэмээ үлдэг дэндүү их юм шигтэй хуур гэж байна уу сонсоод үгүй арван голын тэртегээс бибисэн хөнөөж альч улсын авах шундаг алт гэдэг чулуугаар ч би баг байх таан арал толгодын хаан ингэрт гэр барьж тоглодог байлаа. Гансны бүгшигийн амьдралд зоргоороо амьдрахгүй юм бол галуу юусын нутгтаан дураараа жаргахгүй юм бол суугаа биш зогсоогоор нүгчдэг өвгдийн хөн удмын бий гэж судсандаа чонын цустай өвгдийн хөн үрэн бий гэж магтаал зэмлэл хоёрыг нь даад чадах хүүн бий гэж марал гурван модын дор цээжин дэлдээд яах юм бэ? Тийм ээ. Бүлийн судсаар нь цус урсдаггүй юм, бүрт чон шогшиж явдаг юм. Голц өрхөнд минь ус урдаггүй юм, гоо марал зогсож байдаг юм. Оосын хүчгийн орчлонд би өмөрхөж амьдрахгүй яах юм бэ? Долоон бурхан модын дор би өмөрхөж гайхуулахгүй яах юм бэ? Тийм ээ. Морин төрөнд дунд цэцгэн бүтэн үлддэг Монгол орон мэд бас бард намхгүй яах юм бэ? За. За.